Тэнглээд. Байна уу? Байна уу? Оо байна, хайр нь байна уу? Харийнх нь нэгч дууссан. Тэгээ хүний уцнаас гуйж ирчин. Байсан мөнгөрөө мантуу буу заавад ирсэн баггүй. Тэгээ хайрлага 101 цав тасал үнсээ баяртай хайртай шүү. За баярлаа. Байна уу? Хөө яриа байна уу? Гүйн маа найзууд 7 хоног болгон шахуу тоглолт үзээд байгаа юм уу аашийн? Миний яагаад нэрэ найзуудаа гарч тоглолт моглолт үздэг юм? Хүлээлээ. Ядаж тэр мөнгөөрөө ном удалтаж авъё. Хайр нь ингээл ном канаанд болцсон явж байгаа сте. Э ч аваас. Өнөр удахгүй миний хэрийн төрсөд болох ч байгаа юу? Тийш таяра. Миний хэрийг ахуулмаар байна. Төө зүгээрээ хайрт нь юу ч хэрэггүй. За чи дандаа ингээ. Чи наа дандаа л баярлуулдаг штэ хайра. Зүгээр хэл. Нөгөө. За хэл хэл. За за. Төгөлнө штэ. Би бүтэн торт ганцаараа идэж үзмээр. Тэгээ 19 баштай цаа орж бүтэн баштай цаа өмнө. Бас иргэнийхээ үнэмлэхийг барьч очоод парк дээр өнгөө тоглоно. Тэгээд оройн кино театрт өнгөө кино үзнэ. Гэ хара наа чи яг оюутны төсөө дэр байна шүү дээ. Хоёул оюутны биш юм шиг тэмдэглэе. Ер нь хоёул Пуужин баярыгийн тоглолт үзв хүм. Нэрэ мо хара. Нэрэ. Баярлаа. За зүгээр зүгээр хара битүүл. Tomorrow. Болж гинөө хара. Болцсон болцсон. За хара. Өсвөл цөөва. Даарус үүтэй цаг бэлтчихлээ. Тэгээ нэг жоохон болсныг авцсан байгаа заа ёо. Ямар снег. Аар болчихсоо. Тэр мал айлтав. We don't need no recourse.